Sound Records. Салхад гэнэ нөлмөс туслуулан үлдэсний гарах гэсэн. Санхад нөгөөл газраа чамтай дахиад тарах гэсэн. Хүслэх гэе юу, нэг ин чицэн тэр хивээрээ. Хүслэх гэе юу, зөрөх газраа очсон тэр чигээрээ. Орсон борох хүртэл чамаг сарвалсан үтшилээ. Уржилын энэс өдр охин чамаг үтшилээ. Ганц үтлэн мал туулах садна гэж намаг шаттуулах. Ханэгтэй таржил цаараа, тэр үлд би ганцаараа. Хүнсэн сэтгэлийн гүмэртэн цоширдхэ болдой. Зүрэх мэн энцэг хихи вээрэ. Бутон тэрсэн бүлчин шин хаснаас чин агаад. Буруу гжатсан гүй жолоог үхүстэг яху. Тэр бүхэн ахи зэ их эсдэг би мэдэггүй. Тэргэн сахтай эсвэл харанхуу байсан сандаггүй. Тэнгэр бүсгүйг надаа байсан ч би байж магадгүй. Тэнд ганцхан чиил намайг үлдээж байсныг ойлгосонгүй. Салсаар болоогүй хүстэм өрөөдөл хивээр үлдээгээ. Салаа цаминигээр нэгэж харалгүй болдый доо. Хасан дүүрж бүтэн болоо жаргадаг энэ амьдралд. Харин би чамд өнөөдөртөө юу ч амал чадахгүй. Юуч юу ч амал чадахгүй. Зөрүүлэх гэж сэтгэлээ би гэсэглээгүй. Үгээр би шүүлтээрээ сэтгэлээ чи тойруулаагүй. Одоо би хойд зарайд